Хязгаарлалсан Улаанбаатар хотын дүр зураг. Хоолой хорсон их утаанд нийслэлчүүд дасал болж Улаанбаатарын амьдрал үргэлжилсээр. За, хэдийгээр жил болгон л энэ утааг багасгах талаар дээр дооргүй ярьдаг боловч улам л ихсэн үү гэхээс буурсангүй. Тиймээс яг энэ цаг мөчид бидний бас бидний үр хүүхдийн төлөө хэн нэгэн ямар нэг зүйлийг хийнэ гэж хүлээж суухын оронд, за, гэр бүлийнхээ эрүүл мэндийн төлөө бодиттой үр дүнтэй алхмыг хийхэд тань туслах Герман улсад үйлдвэрлэгдсэн бүтээгдэхүүнийг Хэв маркетаас энэ удаад санал болгох гэж байна. Вента агаар цэвэршүүлэгч нь 17-оос 20 м квадрат хүртэлх талбайг чийгшүүлж, агаарыг цэвэршүүлэн шүүх хүчин чадалтай. Энэхүү агаар цэвэршүүлэгч нь агаарын бохирдлыг усанд тунгаан уусгах зарчмаар агаарыг цэвэршүүлдэгээр онцлог бөгөөд таны өрөөнд 1.4-ийг харьцах нь 1 метрийн хэмжээтэй усан барьсан байрлуулсантай адил үйлчилгээ үзүүлнэ. Цаасан болон бусад хуурай фильтртэй агаар шүүгч нь ажиллаж байхдаа агаарын бохирдлын зарим хэсгийг эргүүлээд агаарт тарааж байдгийг эрдэмтэд тогтоож, агаарын бохирдлыг байгалийн зарчмаар буюу усаар шүүх нь хамгийн найдвартай, хэмнэлттэй аргаар агаарыг шүүх үйл явц гэж үзэн баталсны үндсэн дээр энэхүү агаар шүүгч үйлдвэрлэгджээ. Цаасан болон хуурай фильтрийг хэрэглэсэн хугацаанаас хамаарч сольдог бол усаар агаарын бохирдлыг шүүх Вента агаар шүүгч нь фильтр сольдгүй гэдгээрээ таны эдийн засгийг хэмнэх боломжтой. Эрхэм үзэгч та бүхэн, за, үйлчилгээ үр дүнгээрээ хэрэглэгчдийн анхаарлын төвд байгаа. За, дэлхийд борлуулалтаараа тэргүүлэгч Вента нэрийн агаар цэвэршүүлэгчийг TV Market нэвтрүүлгээс энэ цаг мөчид худалдан авах боломжтой боллоо. Тэгэхээр энэхүү Герман улсад үйлдвэрлэгдсэн агаар цэвэршүүлэгчний маань хувьд, за, агаарыг цэвэршүүлэхээс гадна чийгшүүлнэ, бас шүүнэ гээд нийтдээ 3 төрлийн үйлчилгээг нэг дор явуулдаг учраас үзэгч таны эдийн засагт мөн бодиттой хэмнэлтийг үзүүлэх болно. Вента агаар цэвэршүүлэгч нь хоёр хэсгээс бүрднэ. Үндсэн агаар шүүгчийг үзэгч та бүхэн харж байна. Энэ хэсэгт усаа хийгээд агаарыг татаж аваад урд болон хойд хэсгээрээ цэвэр цэнгэг агаарыг таны амьдарч байгаа орчинд ялгаруулах болно. Мөн Вента агаар цэвэршүүлэгчинд дагалдах сэнс нь тухайн өрөөний өнцөг булан бүрт байгаа бүх агаарын сэлгэлтийг явуулснараа тухайн орчноо цэвэр цэнгэг агаараар 100% хангах үйлчилгээг үзүүлэх болно. Агаар цэвэршүүлэгч чийгшүүлэгчний дэргэд сэнсийг тавьж ажилуулснаар чийглэг цэвэр агаарыг өрөө тасалгааны бүх хэсэгт жиг тарааж өгөх үйлчилгээ үзүүлэх болно. Вента агаар цэвэршүүлэгч нь өрөөнд хуримтлагдсан тамхины утаа, тортог, хиншүү, тоос, тоосон цэцрийг шүүж цэвэршүүлнэ. Мөн эвгүй үнэрийг арилгана. Агаарын хэт хуурай шилтийг чийгшүүлж, тасалгааны чийгшүүлэлтийг хэвийн нөхцөлд байлгадгаараа онцлогтой. Өвлийн улирлын энэ их утаа тортгийг хэн, хэзээ, ямар шийдлээр арилгах нь тодорхойгүй байгаа энэ цаг үед хувь хүн өөрийнхөө эрүүл мэндийн өмнө хариуцлага хүлээж, за, ажиллаж амьдарч байгаа орчиндоо сүүлийн үеийн технологийн шийдэл болсон агаар чийгшүүлэгчийг ажилуулах нь бас та бидний амьдрал илүү ойрдог арга зам байх болно. Тэгвэл үзэгч та бүхэн, за, манай зах зээл дээр худалдаалагдаж байгаа олон төрлийн агаар шүүгчнээс яг ямарыг нь сонгохоо мэдэхгүй байгаа бол TV Market-аас энэ удаад та бүхэнд санал болгосон, за, Герман улсад үйлдвэрлэгдсэн Вента нэрийн агаар цэвэршүүлэгч, чийгшүүлэгч шүүгчийг худалдан авч, за, чанартай бүтээгдэхүүн, чансаатай үр дүнг гэр бүлдээ мэдрээрээ, таны гэр бүлд эрүүл энхийг хүсье.